Дараа нь үг хэлэх боломж байгаа учраас асуултуудаа асуучий. Нэг 7 асуулт байна. Нэгдүгээрт нь болохоор хууль зүйн сайдаас энэ эрүүгийн хэрэг хэн шийдвэрлэх тухай хуулийн дээр дансан сэргийлэх арга хэмжээг авах тал аж ахуйн нэгжүүдийн дансыг наагаад байгаа, үйл ажиллагааг хязгаарлаад байгаа. Тэгээд захирлуудын барьж хөрчий заавал үйл одоо хэргийг хэн шийдвэрлэх. Энэ дээр одоо ямарваа нэгэн одоо жишээл өөрчлөлтүүд орохоор төлөвлөгдөж гин энд нэлээ ерөнхийгээр орсон байгаа учраас энэ залтууд байгаагүй. Тэгэхгүй бол нөгөө яг энийг хэрэгжүүлж байгаа байгууллагууд нь бас яг бизнесийн орчныг сайн мэдэхгүй учраас шууд л одоо шил дансыг наачаар бос юм болчдөг юм шиг бас бодоод байгаа. Тэгэхээр энэ дээр бодиттой өөрчлөлт гарахгүй бол одоо энэс болоод компаниуд дампуур хэмжээнд өрөөд байна. Хоёрдугаарт нь энэ юу мөрөд хөтөлбөр дээр их олон юмнуудэр болохоор ашиглалтанд оруулна. Тэгтээ зарим газар болохоор энэ үйлдвэрүүдийг хувийн хөвшлийг дэмжнэ гэсэн байгаа. Энэ оруулна гэдэг нь өөртөө хийж оруулах эсвэл төсвийн хөрөнгө төрийнч компаниудын оруулах юмыг хилээд байна уу? Эсвэл энэ хувийн хөвшлийг дэмжнэ гэдэг хоёр өөр ойлголтууд яваад байна. Уулна яг өөртөө их оруулалт хийн, хувийн хөвшлөр их чуул тэрийгэ тодорхой хэлчих зүгээр юм шиг санагч. Энэ дээр бас хариулт хэлж өгөөч. Гуравдугаарт нь бомбтой холбоотой юм уу? Тэр бомбтууд тэр олон улсын бомб болох зайлшгүй бас шаардлагагүй. Жишээлбэл ганц мод гашуун сухад манай экспортын бүтээгдэхүүний гол бүтээгдэхүүнүүд гарч байгаа бомб экспорт хийхэд хятад дамжид транзит хийхэд энэ олон улсын бомб болохгүй бол хоёр улсын бомб туу. Энэ дэр хийгч ажил байгаа юу гэдэг асуулт байна. Дөрөвдүгээрт нь аль жуулчлал хариуцсан сайдаас энэ гадаад дэс сурчлагаанууд хийж байгаа. Энэ дэр яг экспорттой холбоотой бүтээгдэхүүнүүдийг бас яг оруулсан агуулгыг оруулсан энэ сурчлагаануудыг хийх болцоо байна уу? Тэгвэл аж ахуйн нэгжүүд манаас энэ дээр бас том зах зээл эцсийн хэрэглэж төрдөг учраас зарлууд өндөр байгаа. Энэ дээр анхаарч батлан хамгаалахын сайдаас энэ цэргийн одоо хугацаад цэргийн албан хаагчийг бас энэ бүтээн байгуулалтанд оруулахар заасан байгаа. Олон улсын хөдөлмөрийн байгууллаас энэ зас юу хугацаа цэргийн албан хаагчаар одоо шүлэл ажил гүйцэтгүүл хүчээр ажил одоо засгаас хийлгэж байгаа метр авч үздэг. Тэгэхээр энэ экспортын бүтээгдэхүүнүүд нь хориг тавьдаг эрсдэл үүдэг учраас шалтгаан болох үедээ энийг бас хараарай. Ялангуяа манай гол экспорттой холбоотой бүтээгдэхүүнүүд төр эдийн засгийн сайдаас энэ зорилт төвсөн дээр нэг хүнд ногдох дотоодын бүтээгдэхүүнүүдийг 100,000 доллар гэж тавьсан байна. Тэгэхээр GDP төгрөгөөр болохоор 6.5 7 гэсэн мөртлөө буцаад ингээд энэ доллар GDP per capita-г харахаар одоо шүлэл 12 2 4 дахин ийм өсөлтүүд байна. Энэ тоог аргачлалыг хэлж өгөөч. Дараа нь сүүлийн асуулт нь эрүүл мэндийн сайдаас энэ намын мөрийн хөтөлбөр дээр болохоор элэг бүтэн Монгол гэж бас хөтөлмөр байсан. Тэгэд энийг сүүлд лавлахаар энэ засгийн газрын мөрийн хөтөлбөр дээр байхгүй болцсон байсан. Энийг халдвар тус өвчнөөс сэргийлэх энэ одоо хөтөлбөрт оруулж байгаа гэсэн байсан. Гэтэ эн чинь өөр халдвартай өвчөө учраас яг хаан норж байгаа эсвэл энэ элэг бүтэн Монгол хөтөлбөрийг хассан юм уу гэдэг ийм тол асуулт байна. За тэгээ за ерөнхий сайд эхэлж хариулаад сайд нар нэмж хариулт өгнө. За энэ үйл ажиллагааны хөтөлбөр дээр хэрэгжихээр энэ төслүүдийн ер нь 15 орчим хувь нь л улсын төсвөөс санхүүж чадна. За бусад нь бол одоо үндсэндээ хэрэгжихэн зүйтэй тхийн тулд одоо нийгмийн оролцогч талуудын итгэх хүчүүлэх ийм л одоо аргачлалаар хувийн хвшлийн дараа хамтарч ажиллая л гэж байна. Тийм учраас бид нар одоо төр хувийн хвшлийн түншлэл гэж ер нь 30 жил л бид нар ярьлаа. Хувийн хвшлээ дэмжинэ гэж 30 жил л бид нар ярьлаа. Хөрөнгө оруулалтын орчныг сайжруулна гэж 30 жил ярьлаа. Тэгээд энэ парламентод за энэ чагуулгаараа танхим шинжилгээ хааны актийн за үүд юм төлөөллүүд ингээд бас экспертүүдийн төлөөлөлтөд орж ирсэн анхны ийм одоо парламент болж байгаа. Тийм учраас бид засгийн газар дээр тодорхой чиглэлийг өгсөн байгаа. Алтан гэрэл сайдад бас эдийн засгийн хөгжлийн сайдад одоо хэдүүлээ 92 оноос ахвалаад ингээд хувийн хвшил хөгжөөд ингээд 30 жил боллоо. Зураг ингээд бүтнээр нь хармаар. За яг хідэн журам үнэхээр болохгүй байгаа юм бэ? За энэ журмуудаа бид нар яаж өөрчлөх юм бэ гэдэг. За чинь бид нар одоо төр багасгана гэж байгаа. За тэгвэл худалдаа ажилтнуудын танхимаар дамжуулаад шууд тендерийн худалдаа авалтыг хийх ийм гарц дээр танхим өөрөө бэлэн үү? За мэрэгжлийн холбоодоор дамжуулъя гэж байгаа. Мэрэгжлийн холбоодуудаар шууд дамжихад бэлэн байна уу? За тэгвэл 2025 оны улсын төсөв дээр энийг одоо эхлэхүүл боломжтой гэдэг байдлаар бас бид нар бол ярьж байгаа. За төр үл өөрөө нэг институт хувийн хвшлийнхаа маань өөрөөсөө бас одоо яг нэгдмэл ийм одоо институцийн хэлбэрт орох ёстой болж байгаа. Байр сууриа яг
нэгдсэн байдлаар илэрхийлдэг. За түүн дээрээ одоо асуудлуудаа бас ярилцдаг, макро эдийн засгийн тоонууд дээр ярьдаг. Ийм агуулга ингээд гаргахын зүйтэй. За дээрэс нь энэ ч бас одоо шүүхцгэлийн асуудлууд гарч ирнэ. Энд дээр бас алтан гэрэл сайжчихсан одоо нэлээд юутай байж байгаа. Ихэнх одоо энэ асуудлууд шүүхийн одоо энэ ил тод бус байдалтай холбоотой байгаа. Шүүхцгэл ил тод бус байдалтай байгаа. Хууль хэрэгжилж байгаа асуудлууд нь ойлгомжгүй байгаа нөхцөлд бид хөрөнгө оруулалтын орчныг бас зөвхөн одоо хууль тогтоох гүйцэтгэх засгал дангаараа бүрдүүлэх бол бас хялбар биш ээ. Тийм учраас энэ бүх асуудлуудыг одоо бид нар цогцоор наваад магадгүй мэрэгжлийн нэг тийм томоохон байгууллагын үнэлгээ гаргаад ингээд хөрөнгө оруулалтын орчныг сайжруулж эргцүүлэн орчныг бүрдүүлэх чиглэлээрээ энэ мөрийн хөтөлбөрт тусч байгаа бусад одоо асуудлуудыг одоо хэрэгжих эргцүүлэн орчныг бүрдүүлэх нь л одоо зүйтэй юм а гэдэг байдлаар орж ирж байгаа. Би сая бас үгэндээ ч бас онцлсан энэ. Тэгэхээр энэ дээр их хурлын гишүүдтэйгээ хамтраад нэгэн тийм хурдтай одоо За нэмж хэрвэлт эдийн засгийн хөгжлийн сайд тэргүүн шийдвэр сайд ганц өмөрөгч юм хэрвэл. За ингэ төвшин гишүүний асуултанд хариулъя. Бид нар бол энэ дотоодын нийт бүтээгдэхүүний бодлолтон дээр хоёр өөр аргачлал хэрэглээд байгаа юм л та. Нэг нь бол одоо бодит төсөлт гэдэг нэг аргачлал байгаа. Тэрээрээ бид нар энэ 6.5 6 гэж гараад байгаа. Яагаад бодит төсөлт гэж юу хэлээд байна вэ гэхээр 2015 оны бараа бүтээгдэхүүний үнийг сүрээ болгоод авчдаг байхгүй. Тэр үнийг хөдөлгдөг. Тэгэхээр манад үйлдвэрлэж байгаа сүү, манад үйлдвэрлэж байгаа нүүрс, манад үйлдвэрлэж байгаа зэс, алт гэд энэ бүх үйлдвэрлэж бүтээж байгаа бүтээгдэхүүнийхээ үнийг 15 он дээр очиж юу яагаад тахгүй одоо багцаалдаад байна. Тэгэхээр манай одоо өсөлт бага эдийн засаг бага харагдана. А нөгөө талдаа нэрлсэн үн гэж байна. Тэр нь өнөөдрийн үн. Өнөөдөр алт хэд байна уу? Өнөөдөр нүүрс хэд байна уу? Энэ ондоо хэд байсан? Энэ үнээрээ бол бид нар 2028 онд бол нэг хүнд оногчоо дотоодын нийт бүтээгдэхүүнээ $10,500 төргнө гэсэн ийм зорилт. А энийг хэрэгжүүлэхийн тулд бол бидэнд хийх гэрийн даалгавар байгаа. Тэр гэрийн даалгавараа бид нар энэ хийх ажлын төлөвлөгөө гэж одоо бид нар энийг ингэж баталж байгаа. Энэ ажлууд хийгдэхгүй бол бидний энэ хүсэж байгаа тоо бол мөрөөдөл болж хувирна. Жинкнээсээ. Тэхийн тулд одоо бид нар бол гол зүйл бол экспортыг ерөөсөө алдчих болохгүй. Экспортын хэмжээ бол жил болгон 10-14% өсгөж явах хэвээр. Энийн төлөө бид нар тэр хилийн боомтуудыг хийж дуусгах хэрэгтэй. Тэр дамжих логистикийн асуудлуудаа шийдвэрлэх хэрэгтэй. Энэ хятад Орсыг холбосон дэд үтсийг бид нар барьж байгуулах учиртай. А энэ дээр ямар хөрөнгө дайцлах вэ гэдгийг яг үйл ажиллагааны хөтөлбөр дээр бүгдийг тодорхой оруулаад ирэх боломж бол бидэнд бас мөкс байна. Төслийн санхүүжилтийн хэд хэдэн хуйлуур байна. А санхүүжилт өөрөө бол нэг талаас гарна гэдэг ойлголт бас алга байна. Төсвөөс одоо хэд байх. Одоо олон улсын байгууллагын юм буюу дэлхийн хөрөнгө оруулагчдын одоо банк санхүүгийн байгууллагуудын хөрөнгө оруулалт хэдэн хувьтай байх. А дээр нь төсөл хэрэгжүүлэгч өөрөө ямар хэмжээний хөрөнгө гаргах уу гэдэг. Ингээд төр хувийн хөвшлийн одоо аль нь хийх юм бэ гэхээс илүү түншлэл өөрөө их олон одоо өндөр төвшөнд явна гэж та бас ойлгороо. А дээр нь бол өнөөдөр бид нар үйл ажиллагааны хөтөлбөрөө баталж байгаа. А энэний дараа бол засгийн газар өөрөө төлөвлөгөөгөө батална. А тэр төлөвлөгөө бол тэр төлөвлөгөөн дээр бол нэлээд наривчилж төсөл хөтөлбөрүүд эзэн бийтэйгээ ингээд ороод суугаад явах юм шүү гэдгийг хэлмээр. Баярлалаа. За. Алтан гэрэл сайд нэмж хариулах уу? За. Алтан гэрэл сайдд нэмэлт минут өгье. Алтан гэрэл сайдын микрофоныг өгье. Нэг минутаар.